Эрхэм сонсогч таны өдрийн ямар амгалан айлтгий. Өнөөдрийн маань ээлжид подкаст маань эхэлж байна. За өнөөдрийн маань подкаст нэг онцлог нь дүрстэйгээр бас танд хүрч байгаа. Өнөөдрийн маань зочин хөтлөгчөөр хүний ихэмж Баяр Бямбамч маань хүрэлцэн ирсэн. За эмчтэй өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн хүргэе. За эмч маань хүмүүс маань болохоор цахим эмч гэдгээр нэлээ сайн таньж байгаа хаа. Тэгээд ТВ5 болон те Монгол иш тэтгэлийн өглөө хөтөлбөрөөр бас цахим эмч маань байнга одоо бас үзэгч сонсогчтой нэвтрүүлгүүдэд хүрч байсан баг. Тэр өнөөдөр битээрийн ярилцсан сэдвэр маань бичээл шимт хичээлийн дутмагшил гэдэг сэдвэр хойлоо ярилцсан. Тэгэхээр яриа хойлоо бичээл шимт хичээл гэдэг нь бас яг юу хэлээд байгаа юм гэдгээр яриага эхлэе те. За тэгэхээр хүн бол бас нэг юм асуулаа шүү дээ. Амьдрахын төлөө тийм үү? Идэхин төлөө амьдраад тийм үү гэдэг. Тэгэхээр мэдээж бид нэр бол шимт хичээл тодорхой хэмжээний одоо бие махбодтой тижээнд тэтгэхийн тулд бол тодорхой хэмжээний нийтийн ундаа хэрэгжилж байгаа тийм. За тэгээд бидний нэдэж байгаа юмдыг яг дотор нь аавал үзэхэд макро одоо шимт хичээл, микро шимт хичээл гэдэг хоёр хуваачаад юм л дээ. За макро нь бол яг бидний хамгийн сайн мэддэг том молекулууд л да. Уур гэж бид нэрээ тийм ээ махнасаа бид нар уурга авнаа гэж ярьдаг. Уур байна. Өгтс байна, нүрсс байна. За энийг бол бид макро шимт хичээл гэж нэрлэдэг. За микро шимт хичээлд нь юу байдг вэ гэхээр бидний нүгэлэддэг аминд юм буюу витамин. За дээрэс нь минерал буюу эрдэсүүд, эрдэс ягуулмжууд ороо авчиж байгаа гэсэн. За тэгэхээр бол өнөөдрийн хоёулангийн ярих гэдэг зүйл бол энэ бичил шимт хичээл буюу одоо витамин тэнд дундаа эрдэстэй холбоотой, минералтай холбоотой зүйлүүдийг яригдана гэсэн. Ааха, зөв зөв. За тэгэхээр яг бид нар нэг яг одоо хоол хүнснээсээ уурга аминд юм нүрс усаа өөх тосоо авах ёстой гэдгийг бол аягүй сайн ойлгоод байдаг. Гэтэл нэг одоо таны яг дурдсан бичил шимт хичээлүүд нь яг аваад байна уу? Эсвэл юунаас авах сайн мэдгдгүү ч юм уу те байгаад байна те. За тэгэхээр эрдэсүүд гэхэлэр чинь дотор нь одоо нөгөө кальц, магний, төмөр гэдэг бүх юмнууд орно гэсэн үг шүү дээ те. Тийм, ер нь бол бүх зүйлүүд орж байгаа гэсэн үг. Ер нь бол яг бид нар уур гэдэг зүйл бол бидний үндсэн бүтцийг одоо өгөхөд тийм ээ булчингийн уур одоо энэ бүтцэд одоо байшингар зөвлөх юм бол бидний арам одоо тоосхын үргийг үл гүйцэтгэдэг юм л идчихэж байгаа ууж байгаа юмсаа бид нар арсныхаа уургийг авч ийн. За дээрэс нь бол бидний энэ одоо тархлаа тохилцсон нарийн молекулт зүйлүүдийг бол уургаас аваад. За өөх тоснос бол бид нар юу авч нөхөр тодорхой хэмжээний бидний бол хамгийн гол үндсэн үүргүүд бол өөх төсөнд бол бодис солилцоо явагдах за тэн дундаа дааврын бүтцэд оролцож идэх зүйлүүдэд өөх төсөнд заваад идэх гэсэн. Тэгэхээр өөхийг бас ихэд хориод авах юм бол бидний дааврын тогтолцоонд одоо гажууд л үснэ гэсэн. За нүүрс ус бол бидний үндсэн тижээлийнх үүсэр. Одоо машин техниктэй зөвлөх юм бол одоо бидний түлш юм да. Бензин тийм ээ. Тэгэхээр яг эдэнтэй адилхан одоо нүүрс ус бол бидний аргасны булчин ингээ хөдлөхөд хамгийн гол энергинт одоо оролцож чаддаг бахан. Дээрэс нь тархийг тэжээхэд хамгийн гол зүйлүүдийг оролцож чаддаг бахан. За тэгвэл бидний хэлээд байгаа энэ витамин, эрдэс буюу бичил шимт хичээл гэдэг нь энэ бодисын солилцооны маш олон урвлууд явчих хүний бие махбодд. Энэ болгон урвалд нь тодорхой хэмжээний оролцож өгч яддаг одоо ферментийн үүрэгтэй, кофакторийн үүрэгтэйгээр оролцож чаддаг. Тэгэхээр хэдий өөхтөөс уурга нүрсс аваад исэн ч гэсэн аминд им эрдэс дутагдаад авах юм бол нөгөө бодисын солилцооны одоо урвалууд маань гүйцэд явахгүй л гэсэн санаа. Ааха. Тэгэхээр одоо сүүлийн үед ер нь бол таргалалт маш их ихсэн байна гэдэг. Тэгэд бид нэр ингээд харахад уул нь л одоо ингээд өдөр тутамдаа дутмынхаа идж байгаа хоол хүнснээс яг таны наад хэлсэнчлэн ураг өөхтөс нүрсө бүгдийг нь аваад байгаа юм шиг мөртлөө таргалалт маш ихтэй байна. Тэнгүүд бид нар одоо өөхтөс нэгтэй байна. Үгүй ээ нүрс усаа багасгаа нүрс ус ихтэй байгаа таргалаад байгаа маа гэ. Тэнгүүд арталд нөгөө нэг яг нөгөө бичил шимт хичээлүүд боёо те нөгөө төмөр аминд юмчуд гэдэг юм уу те нөгөө кальц маань үлдчихэд байгаа штэ. Тэгэхээр энэ дээр яг энэ бичил шимт хичээлүүд байна тэр хүний таргалалт эсвэл одоо тэр нөгөө шимт хичээлтэй хоол хүнсээ яг аваад хэрэгтэй юмнууд маань би организмд маань шингээд байгаа мүү гэдэг бид нар яг яаж мэдэх ёстой вэ? Хоол хүнсэндээ хяналт тавина гэхээр бид нар яах ёстой вэ? Яг үнэ. Тэгэхээр энэ таргалтын асуудлыг одоо яг судалгааны дүнгээс хэлэхэд бол 2009 оны одоо судалгаа нь үндэсний хэмжээнд хийсэн судалгаа байдаг. 15-аас 64 насны одоо хүмүүсийн дунд 2 хүн дутмын нэг нь илүүдэлж таргалттай байна гэсэн үг. Тэгэхээр Монгол хүмүүс бол одоо тархан үндэстэн болж байна гэсэн. За хамгийн том асуудал бол араас нь нөхөж ирж байгаа энэ өсвөр үеийн тархалтын асуудлууд хэрэгдэж байгаа. Тэгэхээр 15-аас 64 наснаас ингээд өсвөр насныхан цаад насанд хүрчлээ. За тэгтэл дөнгөж 5 хүрж байгаа хүүхдүүд 5-аас 16-аас 11 настай хүүхдүүдийн дунд тархалтын асуудал хамгийн их эсэж байгаа. Тэгээд 17 оны бас үндэсний хэмжээнд хийсэн судалгаа хэлээ л д. Хүн амын хоол шимт хичээлийн байдал 5 дахь судалгаа гэж байдаг. Тэгэхээр энэ судалгааны дүнгээс ерөөсөө нэг дүгнэлт нь бол
монголчууд харагдах байдлаараа одоо сайхан тарган сэтгэл нь тарган байна. Гэтэл эсийнхэн төвшөнд өлсгөлөнд нэрвэгдсэн байна. Шим тэжээлийн тураалд орсон байна гэдэг үндс нь ерөнхийдөө одоо дүгнэлт гарсан. За. Тэгэхээр одоо сайг таны асуугаад байдаг энэ шим тэжээлийн эрдэс одоо энэ юмдыг бид нар яаж мэдэх юм бэ гэдэг тийм. За тэгэхээр энэ судалгаан дээр хамгийн одоо түгээмэл одоо зүйл хідэн зүйлүүдийг л үзсэн. Витамин А-гийн асуудал, витамин D-гийн асуудал, төмрийн асуудал, за дээрэс нь төмөр цутлын цус багдал, йод энэ зүйлүүдийг бол ерөнхийдөө үзсэн гэсэн. За ингээд хийхтэй бол үндэсний хэмжээний 8 дүрэг, за 21 аймгийн 94 сумыг хамруулад 2249 өрхнөөс нийтдээ 9554 хүнээс авсан судалгаа гэсэн. За ингээд насны бүтцийн бол 6 хүртэлхнаас 5 хүртэлхнаас 6-аас 11 жирэмсэн эмэгтэйчүүд одоо ирчүүл гэсэн ийм бүтцтэйгээр авсан. За хамгийн энэ дүн дээр хамгийн одоо эмзэглүүлжсэн тоо баримтууд юу гэсэн үг вэ? 5 хүртэлх насны хүүхдүүдийн бичиж шимтэжлийн бодисын тутамжил маш их өндөр гарсан. За би эндээс бүр тоо баримт хэлээд үгэл. Тэгэхээр нөгөө бэлднэрээ хэлээддэг төмөр дутал гэдэг зүйл бол одоо энэ 5 хүртэлх насны хүүхдүүдийн дунд 21%. Өөрөөр хэлбэл 5 нас хүртэлх 5 хүүхдүүдийн нэгдэн төмөр дутлын одоо эрсдэл явж байна. За төмөр дутал нь чаашлахаар яд вэхэр цус багтал гэдэг клиник одоо өвчнөлт хүргэдэг. Энэ нь бүр 3 хүүхдүүдийн нэгдэн үсцэн явж байгаа гэсэн. За төмөртэй холбоотой хэвэл ингээд ийм одоо тав баримтууд. За витамин А-гийн асуудал бол энэ 5 хүртэлх насны хүүхдүүдийн дунд бол бас 70% явж байгаа. За витамин D-гийн асуудал бол одоо бид нар их сүлд их ярьдаг болчиход байгаа 90% тутамжлал нь шүү дээ. Ийм асуудал. За дээрэс нь хамгийн эрсдэлтэй бүлэг гэдэг жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд бол бас муу байдал. Төмрийн одоо жишээлбэл тутамжлал нь бол 29% байжсэн бол төмөр дутал нь бол 27%, 21% болж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ дундаас бол өнөөдөр би илүү төмөр дутал гэдэг юм илүү ярмаар санагтаад байна. Төмөр дутал. Тэгэхээр одоо төмөр дутлын цус багтал гэж бид нэр их ярьдаг шүү дээ. Цус багталтай гэдэг. Би бол одоо анагаах оюутан болохоос өмнө гэдэг юм уу баг багтай нөгөө цус багталтай гэж хүмүүс их яригддаг. Тэгэхээр одоо миний бид эргэж байгаа энэ цус нь л одоо их бага хэмжээтэй байгаа гэдэг юм байна гэж ойлгодог байсан байхгүй юу? Одоо хүнийх чинь байх сты одоо нэг дөрөвөл те цуснд байдгүй минийх одоо бага байгаад гэдэг юм байна та ч гэдэг юм. Тэгж ойлгодог байсан. Бараг 5 литр цус байх хэвээр байтал надад 3 литр ирээд байна гэдэг. Хүмүүс яг нэг шууд утгаар нь бас ойлгоод байдаг. Тэгтэл бол энэ яагаад цус багтал гэж нэрлээд байдаг вэхээр олон төрлийн цус багталтууд байна. Хамгийн түгээмэл нь бол төмөр дутал байгаа. За тэгэхээр төмөр дутал гэдэг нь өөрөөр хэлбэл бидний хоол хүнс шим тэжээлээс авах төмрийн одоо тутамжлалаас үүслээд цус багталт өргөж байгаа. За тэгэхээр энэ төмөр тэгвэл ямар үүрэгтэй юм бэ те? Хүний биед ямар үүрэгтэй болчиход энэ нэг чухал болоод хамгийн гол нь олон төрлийн уургийн хилэгчлүүдэд оролцоод байгаа юм л те. За тэн дундаа бидний одоо цусны улаан өнгийг үүсгэчээдэг улаан эс буюу эритроцит гэж ярьдаг тийм ээ бидний цусны улаан өнгийг үүсгэчээд тэг улаан бом улаан эс гэж яриад байгаа энэ гол. За тэнгуүчийн энэ улаан эс чинь үндсэн үүрэг юу гэдэг вэхээр бид нэр сайхан ингээд хүчил төрөгчээр амьсгаллаа. За. Сайхан амьсгаллаа тий. Эцсийн дүнд энэ хүчил төрөгч чинь уучгаар дамжаад цусны эргэлтэнд ороод бидний эд эс үүд рүү одоо хүчил төрөгч гэдэг юм очиж байгаа шүү дээ тийм ээ. Тэгжээд бодисын солилцоо явагдаж байгаа. Тэр хүчил төрөгчийг энэ улаан эс өөртөө холбоод тэгснээрээ цаашаа одоо бидний захын одоо эс үүд рүү хүртэл ингээд тээвэрлээд эсийн төвшөнд нь хүчил төрөгчийг хүргэж өгч байгаа л асуудал гэсэн үг. Тээвэрлэгч гэсэн үг. За. Гэтэл энд яадаг вэхээр энэ улаан эс дотор байж байгаа энэ гемоглобин гэж одоо үндсэн хүчил төрөгчийг нэгдүүлж авч яддаг одоо нэг бүтцийн нэгж нь байна л да. За. Энийг одоо үүсгэхэд төмөр бол хамгийн чухал одоо үүрэгтэй байж байгаа. Аа зөв зөв. Тэгэхээр яах нь вэ? Төмөрийг бид нэг хүнс шим тэжээлээсээ багаар авч иж болно. Аа. За хоёрт нь бол одоо жишээлбэл ходоод гидсний замын өрөвсөлт эмгүүд байж иж болно. За гуравт нь бол жирэмсэн эмэгтэйчүүдд бол угаасаа одоо шим тэжээлийн бодисын зайлшгүй одоо нэмэлт шаардлагууд гарч ирдэг. Ягаад вэ гэхээр мэдээж хүнээс хүн үүсэж шээ, ураг бүрэлдэхүүн тогт чинь цусны эргэлт нь нэмэгдчихэд. За хоёрт нь бол дараагийн нэг зүйл бол эмэгтэйчүүдд бол сар болгон сарын тэмдгийн мөчлөгийг ирж байгаа. Энэ болгондоо цус тодорхой хэмжээний гадагшлуулж байна. Тэгэхээр нөгөө цус алдалттай холбоотойгоор бас нөхчих зайлшгүй шаардлага байж байгаа. За ийм хэдэн шалтгаануудын улмаас бол төмөр хүний бие махбодод байх ёстой хэмжээс багасчлаа. За ингээд ирэхээр нөгөө гемоглобин гэдэг юм маань бага үүсчихлэн гэсэн нийлэгчлэлтэн. За ингээд ирэхээр улаан эс нөгөө хүчил төрөгчийгэ шингээж авах чадвар нь буурчихна гэсэн. Одоо юу гэдэг вэ? Гадаа гой нэг сайхан сингэг ангаарт хүүхдээ гаргаалаа л та. Аваад гэр бүлээрээ сайхан ингээд гараал эд.
сайхан модон дотор шилмүүстэй хоор яваа л гэдэг. Хүчил төрчийг аваа л гэдэг. Амьсгалаа л гэдэг. Гэтэл улаан эс дотор байж байгаа нөгөө гемоглобин нийлэгч чадахгүй төмөрөөсөө дутагшаад нийлүүлж чадахгүй бол яаж сайхан шилмүүстэй хоор зугаалаа хүчил төрчийг авсан ч тэр чин зүгээр хүчил төрчин цусны дотор хий хэрэгжил байх гэсэн үг. Тийм байна. Тий. Үндсэн үрэгчин хүчил төрчин чинь үндсэн үрэг бидний бием ходыг бүтээгээд байгаа энэ 37 төрлийн эс болгонд бол эс болгон руу л орж явах хэрэгтэй үрэгтэй гэдэг. Энд нь хөдөлж авч ич өгч яддаг тээвэрлэгч нь гемоглобин. Одоо тээвэрлэгч нь төмөр. Тэгэхээр маш их чухал байгаа даа. Тийм байна, тийм байна, тийм байна. Тэгэхээр бид нэг төмөр дутал тус багталтанд ороод ихлэхээр хүмүүс хамгийн эхлээд нөгөө над руу их сошиал хүмүүс их хандлалтаа зөвлөгөө авах гал ингээд. Тэр тусмаа одоо яг гэдэг нь хөхөл эмгтээчүүд бид нэр сайн мэдэн шүү дээ. Амарчны дараах нь ус нунаал эхэлдэг. Тэ ус нунаалыг туг тугаараа унаад эхэлдэг, хүмс нь ухраад эхэлдэг. Энэ бол одоо төмөр дутлын тус багталтын ерөөсөө клиник сонгодог шинжүүд гэсэн үг. За дээрэс нь бага насны хүүхдүүд бол их хурдан ядраад эхэлдэг, тамиртаад эхэлдэг. Эсвэл бол нөгөө даарад эхэлдэг. Ингээд дулаан орчинд байж байгаа зарим даарч идэг. За эсвэл бол гинт суужгаад гинт ингээд босоход нүд нь эргэлжлээд идэг ч гэдэг юм уу. Нөгөө хүчил төрөгчтэй холбоотой зүйлүүдэд маш их мэдрэг болж эхэлдэг. Тэгэхээр төмөр дутлын тус багталтын нэг одоо хэцүү юм бол ерөнхийдөө бие махбодийн бүх тэгээ цус хаана очиж чинь тэр болгонд ямар бодисын солилцоо үүдэг тэр болгон дээр дутмагшл үүсгэхээр ер нь хамгийн хоруу чанартай гэж ойлгож бас болно гэсэн. За тэгэд ингээл бидний жирэмсэн болонгоот ингээл эмчнэр төмөр уух гэж бичиж өгдөг. Яг яа таншиг ингээд тайлбарлаж өгөөд ийм учиртай болохоор таны төмөр уу гэдэг аамаа гэд хэлээд өчөж болдгоон бол тэгээ нөгөөх нь одоо л бас ингээд хөвшөөд одоо энэ сайн сүүл би нөгөө вилбиг оруулж ирсэн нэг юм ягаан савлгатай хүрх аюунгөө шууд ингээд дуушдаг аюугай амттай заа сироп шиг хуура сироп шиг амттай одоо бүр юм хөвчөө сайхан болчих. Бидний чи үед болохоор зэрэг нөх мох яг ингээд уун гот бүр яг ингээд төмөр ингээд амт амтагддаг. Тэгээд ийм уудгаас баггүй юу? Пипиткер туслаар. Тэгэд айгүй хэцүү тэгээд тэрийн яагаад уух хэвээр гооч бараг ойлгохгүй л тэгээд за уул гэсэн юм чинь одоо уух хэвээр байна гэж уудаг гэсэн. Гэтэл ингээд гой тайлбарлаад өгч юм бол ямар ч одоо бараг нөө тэнэггүй амар гой ойлгохоор манай юм чинь гой ярьж өгдөр штэ. За тэгвэл одоо тэлэр за бид нар хоол хүнснээсээ гэдгээр за яг төмрийг ингээл одоо илгэнт ч гэдэг юм уу те за заасан ч гэдэг юм уу маханд ч гэдэг юм өрхөн маханд ч гэдэг юм уу их байдга за эсвэл помидорны шүүс уу гэдэг те помидорны шүүс ч юм бол төмөрч бас байдгүй тэр төмрийг бас их хурдан шингээдгэл юм шиг надад санагдаад байдгийн те тэлэр хоол хүнснээсээ бас тэр болгон авч чадахгүй байгаа юм чинь одоо л юм сайхан өчөөд ахад бэлэн байгаа юм аад очиж бас болно шүү дээ. Гэтэл хоол яг хүмүүстэй илүүц болохгүй юм чинь бас хоол хүнс нь юунд агуулдаг тийм төмөр илүү их агуулдаг тэр их сойлоод яд өчөө. Ерөөсө бидний монголчуудын уган бол үндсэн үсэнд байгаа. За бид нар ч нэг улаан мах идэж шүү дээ. Аа нөхрийн мах идэж чинь тийм ээ. Одоо энэ маханд бол хамгийн их хэр төмөр агуулдаг чинь. Аа гэхдээ төмрийн шимэгдэлтийг бас дарангуулчдаг хэсэг юмнууд байна. Аа за. За кофе байн, цай байн тийм ээ. Энэ төрлийн зүйлүүд маань ерөнхийдөө төмрийн шимэгдэлтийг бууруулж байна. Тэгэхээр бид нар ч нөгөө махан хүнсний хэрэглээтэй дээрээс нь сүнс бүтээгдэхүүн цайгаа бас хэрэглээд идэг штэ. За махаа идчихээ дараа нараас нь сүтэй цай уучдаг тийм ээ. Тэгэхээр махнаас яг уурга авчаад идэг. Нөгөө махан дагуулдагдаад байгаа бичил шим тижээлийнхэн шимэгдэлтийн дарангуулчаад идэг гэсэн. Аа зөв зөв. Тэгэхээр бол одоо бид нар банжтай сайгээ сайхан цай амар дуртай штэ. Тэ? Яг уурга шимтжээл макро шимтжээлөө тэндээс авчиж чинь. Аа гэхдээ яг тэндээс бол одоо төмрийн шимэгдэлтэй бууруулчихчих жишээтэй. Тийм байна. За иймэрхүү байдлуудаас ер нь бол хамгийн их өндөр агуулмчтай зүйл бол энэ маханд байж байгаа. Тэнд одоо улаан мах. Одоо загас тахиан юм хачин цагаан мах гэж яриад байж штэ тийм ээ. Улаан маханд бол хамгийн ихэр байж дэг. За тэгээд ингээд дутмагшлтай болоод ерөнхийдөө жирэмсэн эмэгтэйчүүдэд одоо ингээл хяналтанд ороход эмчнэр бичиж өгдөгөө төмрөө уугаарай тийм ингээ уугаарай ерөнхийдөө ууж байгаа болчтой. Тэр бас нэг асуудал байгаад байна шүү дээ. Тий. Тэр асуудал юу гэдэг вэ гэхээр төмөр өөрөө энэ уухад ер нь их нэг ходоод их зочроод байна. Дотор муухай гэдэг. Ходоо зочроод дотор муухай гэдэг шүдний одоо паалан одоо их гимтэй шүд өнгөртэй болж эхэлдэг. За дээрэс нь өтгөн хатдаг. Өтгөний өнгө өөрчлөгддөг ийм зүйлүүд бол гараад идэг. Тэгээ хамгийн одоо иймэрхүү шалтгаануудаас амраад нөгөө эмчийн бичгсэн одоо хугацаанд ууж чадлгүй тасалдуулчихдээ ийм талт. За тэгэхээр бол энэ дээрэс нь яг нэхэр одоо бидний энэ ууж байгаа ихэнх төмрүүдийн одоо шимэгдэлтийн асуудал байна л да. За төмөр өөрөө яадаг вэ? Бидний хоол хүнс уулаа энэ ууж байгаа ийм бэлтгэлээс 3 валенттай төмөр гэдэг зүйлийг бид нар авчих. За ходоодны өвчлөлийн нөлөөгөөр
энэ валент нь одоо өөрчлөгдөв, хоёр валент төмөр очоод одоо нарийн гэсний дээд хэсгүүдтэй шимэгдчихэд байгаа юм л тийм. Дээд нарийн гэснийхээ дээд хэсэг хэсэгхэн газар шимэгдээд үлц нь ер нь бол нэг 10-15% нь шимэгдээд үлц нь бол буцаад хоол босруулах тогтолцоогоор гадагшилж чаддаг гэсэн үг. За. Тийм болохоор өртгөн харгараад байдаг байна. Аа хоол босруулах тогтолцоонд нөлөөлөд өртгөн атхад бас нөлөөлөд байдаг байна. Ингээд дөрөв хэлжсэн. А тэр 3 валенттай хэсэг нь одоо ходоод нь одоо 2 валенттай болж хувирхтаа ходоодыг цочроод идэх байх. Тийм болохоор тодорхой хэмжээний төмрөөс одоо ингээ хэрэглэн жоохон бага байгаад идэх. За сүүлд ер нь бол технологи бас ингээд аливаа анагаах ухааны шийдлүүч технологи маш хөгжиж байна шүү дээ. Тэгээд бүх зүйлүүдийг одоо асуудлуудын судалж хагаад аль нэр асуудал байна гэж сүүлд ер нь тэр Канадын технологи гэдэг энэ зөв феросом гэж яриад байна шүү дээ. Энэ зүйлүүд бол яг нэхэр гадуураа фосфолипид өөх мөрхүүлтигэр одоо технологийн гаргаж өгсөн байна л да. Тэгэхээр снэрэ ходоод нэгч очроож өгөхгүй. За. За төрөүний тэр хоёр валенттай төмрүүд яадаг вэхэр нарийн гэсний дээд хэсэгт буюу энтероцит гэдэг хэсэг тэр зөвхөн тэр хэсгээр сонгонлоор таниад тэр хэсэгт чимэгдэх одоо нөлөөтэй байж байгаа юм. За тэгэхээр энэ феросом гэдэг энэ төмрийн бэлдмэл болохоро бүтц нь өөр нөгөө гадуураа фосфолипид гэж ярддаг. А липид нь өөхтсөн бүрхүүлтэй болохоро одоо ганцхан нарийн гэсний дээд хэсэгтэй биш. Ерөнхийдөө нарийн гэсний ерөнхийдөө гизнийхээ бүх хэсгүүд дээр шимэгдчихэдэг. Аа, миний төрөний тэр нөгөө Вилбигийн оролдож байгаа ачуулсан гэдэг аа. Ачуулсан гэдэг одоо тэр нөгөө шууд задлал ингээд нөгөө уучж байгаа бэлтгэл байна. Сироп шиг. Тэгээд дээрэс нь бол нэра хөвгтүүд төртлөө өгч өгдөг тэр туслан хэлбэрээр өгж байгаа энэ зүйлүүд байгаа. Аа, бусад төмрийн бэлтгэлүүдтэй ингээд харьцуулахад тун хэмжээний арай бага юм шиг санагддаг. Ингээд харьцуулаад үзэхээр тэгсэн мөртлөө шимэгдэлт нь маш өндөр хөвтэй байгаад байна. Яг би чимэгдэх. Би чимэгдэх. Би өйтөх гэж ярьдаг. Энэ илүү хүндэр байгаад байдаг. Төрөө хэлсэн. Нарийн гэсний дээд хэсэгт чимэгдэх ихэвчлэн төмрөөд бол нэг 10-15% л биологийн өйтвчлээгээ шимэгдээд одоо ойролцоогоор бол нэг 85 тийм ээ 90% нь бол буцаагаад хүний биеэс холбоцолт замаар гадагшчдаг байна шүү дээ. Тийм байдаг бол төрөөний хэлдэг байгаа тэр одоо липидэн бүрхүүлтэй одоо төмрийн бэлтгэл бол шимэгдэлт өндөр байх нь байна. Холбоцолт замыг цочроод байх нь нөгөө хилээдсэн та бүх бэрхшээлтэй талуудын шийдэж өгсөн хамгийн сүүлийн технологи гэсэн. Канад бол анагаах ухаан технологиор бол маш өндөр технологитой ийм бүтээгдэхүүн гарч ирээд байгаа. Тэгэхээр энэ бол нэг талаараа сайн байна шүү дээ. Тийм байна. Технологи сайжраад байгаагийн хэрээр одоо бид нэр тэгвэл энэ төмрийн дутмагшил, дээрэс нь төмөр тутлын цус багтал гэдэг юмнааса одоо гарах бүрэн боломжтой болж байна гэсэн үг. Тэгэхээр одоо юм чи бас нэг юм хүмүүс ингэж асуух ах гэж би бодож байна. За би одоо 40-с дээш насны одоо эмэгтэй гэж бодъё. А тэгэнгүүт хүүхэд яаж уух юм бэ? Одоо та түрүү нөгөө түрүү жишээндээ дурдж өгсөн шүү дээ. Тав хүртэлх насны хүүхдүүд ийм байна гэдэг. За тэгвэл бага насны хүүхдүүд энийг яаж уух юм бэ? А эсвэл бас дээрэс нь дахиад нөгөө жирэмсэн ээж манаас яаж уух ёстой юм бэ? Мэдээж ингийн үнээс арай өөр байх бах те дооц нь. Тэгээд уугаалах юм уу эсвэл зогсоох ёстой юм уу яах энийг яаж эмшиг уух ёстой юм уу гэдэг юм уу те. Тэг яг энэний хувьд бол яг төрүүлжсэн төрүү хоёлынгийн нэлээд байгаа сүлийн технологийн одоо феросом гэж яриад байгаа зүйл мэн болохоро гурван хэлбрээр орж ирж байгаа юм би. За. Нэг нь бол маш ингийн хэлбрээр өдр өдөртэй ингээд уугаал нь одоо юм кисэл гэж ярддаг шүү дээ те. Тий одоо нутгийн хэлбрээр шууд ингээд уусгаад уучдаг. Ураа сироп шиг. За. Уучдаг. За нөгөөх нь болохоор одоо юм таблетгийн хэлбэрээр, капсулын хэлбэрээр. А нөгөөх нь болохоор хүүхдэд бага насны хүүхдэд болохоор тусаалах хэлбэрээр орчиж байгаа юм зүйл. А ихэвчлэн төрүүлжсэн тунгийн хэвд бол маш бага тунтай гэдэг нь өдөр тутмын өртөн сэргийлэх хөвчлэн тунгаар. За. А тэгвэл эдгээр их нөгөө өөрсдийнх нь дэлхийн нийт баримтлалтай өрөө гэх юм уу зүйлүүд нь. За дээрэс нь Монголд одоо бас яг хэрэглээд яг клиник хүмүүст хэрэглээд ингээд ирж байгаа юм. Одоо яг төмөр тутлын цус багталтын клиник шимжүүд илэрэж нэлээд хүнд үед орцсон байгаа хүмүүсдэр гемоглобины хэмжээг маш хурдан бууруулж өгч нэ гэсэн одоо үрдэнгүүд хэмээн та гарч ирж байгаа. Тэр үрдэнгүүрээс ч гэсэн баруунд өөрсдийнх нь хийдэг ураан болохоор тарсантай адил гэдэг ийм ураат явдаг юм байна. Яг л өөр нөгөө одоо клиник шинж тэмдгүүд нэлээд хилрээд ихэр өндөр тунгаар одоо тарих хэмжлэгээ хийгддэг болвол тэрнтэй адилхан үрдүн өөх буюу шимэгдэлт маш их сайн байдаг болохоор үрдүн их сайтай гэдэг утгаар нь өөрсдийнх нь авдаг өрөө нүртэл тэмдэглүүрээтэй байдаг юм билээ. Зөв зөв. За тэгэхээр бол нэгт бол альва зүлүүд эм нэмэлт бэлтгэлүүд зүлүүд бол уртын сэргийлэх тун гэж байдаг, эмчилгээний тун гэж байдаг. Тэгэхээр бол энийг уртын сэргийлэх тунгаар нь бол яг нөгөө
заавар дээр нь байгаа тунгуудаар нь хэрэглээд явна. Эмчилгээний тунгаар бол эмчнэрийн зөвлөмжөөр хэрэглээд явдаг ийм асуудлууд байж байгаа гэсэн. За энэ чинь юу юм бэ лээ? Миний авч уус нь болохоор зэрэг хайрцагандаа 20 ширхтээ байдаг. Тэг өдөрт нёгийг л ууна гэж байгаа байхгүй юу? Тэгээ би 20 өдөр уугаад зогссон байх нь шүү дээ одоо. Тэгэхээр одоо яах юм бэ? Дунд нь ингээ өнжиж хагаад би бол үрсэн зэрэглэлт дунгаар ууж гэнэ гэсэн үг шүү дээ. За би ер нь бол одоо миний бодис солилцоо энэ төр муу яв болцсон байгаа. Би ер нь бол нэг төмрийн цутгалд орсон байж магадгүй гэдэг үднээс ууж байгаа. Тэнгүүд яах вэ? 20 хоног уучаад завсралж байгаа дахиад уух хэрэгтэй юу? Эн дээр хүмүүс бас яг асуух байх. Яг 3 одоо савыг хэм 3 хайрцагтай ерөнхийдөө уухад 60 ширхэг ер нь бол яг нэг өрцөн сэргийлтийн курс хэмээн байна гэж тэгж болж байна гэдэг ийм нэг тоон хэмжээтэй нь хамаарат тодорхой хэмжээний судалгааныхын дүнгээс харахад бол 3 Hz гэж зөвлөмжүүд ялд явдаг юм биш. Зөв. Аа за окей. 3 Hz-ийг угаад нэг курс болох нь юм шүү дээ. Би тэгвэл бол бас тутад үлмиг уучаад байгаа нь үгүй шүү дээ. За. За хойлонгийнх нь ярилцах цаг бас өндөрлөх тийшгээ хандж дээ. Тэгэд эмчтэй энэ сүүлийн 4 минутаа гэвэл дээ. Тэгэхээр ер нь бол энэ төмөр тутал гэдэг тэр тусмаа жирэмсэн эмэгтэйчүүд хөхүүл тэгж их чухал шүү. Яагаад вэ гэхээр одоо бид нэгэл хүүхдээ хамгийн л одоо санаараа бойжулж халамжилдаг тийм ээ. Гэтэл хүүхдийн тархлаа унаад идэг. Ингээл нэг хажуудны хүн аниахад л тэр хүүхэд танай тавцсан байж дээ. Миний хүүхд ингээд маш их тархлаа муутай байна. Энэ юутай холбоотой нөхөр хүнээс хүн бүрлдэж байгаа энэ ураг байх үед их өөрөө төмөр туталтай, төмөр туталтын цус багталтай байх юм бол хүүхд чинь тэр нөөцийг авч чаддгүй шүү. Нөөцгүй төрдгэн шүү. Тэгэхээр нөөцгүй төрчихөр яах нь вэ? Цусны төлчлөлтөнд байхгүй болохоор төрөний хэлсэн бодисын солилцоо энэ дархлаа тогтолцоо энэ бүх зүйлүүд чинь цаадна хүний хүчил төрөгчийг эд эс болохноор түгэж байгаа улаан эсийг нийлгэжүүл байдаг гемоглобин гэдэг юм чинь чухал шүү. Эний чинь одоо нийлгэжүүлдэхэд төмөр чухал байдаг юм шүү. Ийг гэдгийг хэлээ. Тэгээд ер нь бол өнөөдөр цаг богино болохоор зөвхөн төмөр гэдэг иймийг одоо сонгон ойлаа ярилцлаа тийм ээ. Тэгэхээр бол монголчууд одоо хоол хүнс их идэхтэй гол юм бишээ. Шим тижээлэг юмнуудыг л идэх нь хамгийн чухал. Тэгснээрээ одоо бид нар бол хотоод дүрэх асуудал бол биш болчиход байна шүү дээ. Маш бага хэмжээтэй, илчлэг багтай, шим тижээлэг, чанартай хоол хүнсүүд дээр анхаарч байгаарай. Тэн дундаа хоол хүнсэндээ бити мөнгө харамлж байгаарай. Хамгийн шим тижээлтэй, хамгийн үнэтэйг нь сонгож хэрглэж байгаарай гэж одоо хэлээ. Хүмүүс тэгдэг байхгүй. Эрүүл хоол чинь тэгээ үнэтэй байгаад шүү дээ. Тэ? Үгүй хүн энэ одоо органик эко энэ хүнс бол мэдээж одоо мас зориулж байгаа юм шиг энэ гербицид пестицид одоо ашиглаж байгаа энэ одоо хүнснүүдтэй харьцуулах юм бол хавьгүй одоо тодорхой хэмжээ жоох үнэтэй байгаад. Гэхдээ эрүүл мэнд чинь хамгийн чухал юм байдаг болохоор эрүүл хүнсүүд гэдэг шүү. Тэгэхээр хүнсэн дээрээ бас их сайн анхаарч байгаа гэж бодож зөвлөе да. Зөв. За тэгээд бас өнөөдөр битэрийн ярилцсан сэдэв бол бичиг шимтэжлийн дутмагшил. Тэгээд эмчмэн бас цаг бага байгаа учраас яг энэ дотроос бас төмрийг илүүх голчлж ярьлаа. Тэгээд яг одоо төрж үтсэн эрдэнэ мэн бол мэдж байгаа. Бид нэр төрсний дараа шүд маш их сулардаг. За тэгээд энэ мэн бас кальц дутагдж байгаа шинж эргээд хүүхдүүд маань хүл өвдлөө гэж тэгдэг. Гэтэл бид нар бас хүүхдэд гидсэнд нь ахт нөө кальцийн дутагдлаа хэлцүүлээд байгаа. Гих мэдчлэн тийм учраас таас яг ээж нар манаас жирэмсэн байх явцтай хүүхдэд тэжжих явцтай тийм бичлэлт одоо энэ шимтжилийн дутмагшилт орох хэдэ энийг бас анхаараа гэж бас хэлмээрэн тийм ч. За ойлголаа. За ингэ өнөөдөр хөрөлцөө ирж бас сонирхолтой арай өрнүүлсэн баяр бам бамчтай, захим бамчтай. Баярлаа. Танд ажлын амжилт хүсье. Баярлаа. За баярлаа. За энэ үрээд өнөөдөр маань ээлжид подкаст маань өндөрлөж байна. Тэгээд эргээд бас тун удахгүй дараагийнхаа сонирхолтой подкастаар эргээд уулзцгаая.